өчигдрийн байдлаар бүгд гурван дараг захтууд хоёр дараг тоглоод байгаа. За яг одоогийн байдлаар бол бүгдийн дөрөвдүгээр бүхтэн гуравдугаар дараг тоглолтууд л үргэлжилж байна. За яг тэмцээний хөшөөчлөгчдийн хувьд бол хараахан одоо тоглож дуусаг байна. Тэр өчигдрийн байдлаар бол Тонгуудын галланд айзанд орох 6 оноо тогшуулж байгаа ганцаараа. Тэр айзанд орны дараа манай элегт Орсын албаны улсын Пермяков болох 5 оноо тавьж байгаа. За октоос бол хятадын Саяа. За Орсын Азаруу бол 2 жилдээ 4 оноо тогшуулж байгаа. За яг ард нь бол манай Нэм Жаргал зам Каллантын Диог энэ хоёр бол 3 оноотой. Тэгвэл 4 дугаар тавьж байгаа. Сая ихтэй Диог хожлоо гэдэг 5 оноотой. Сошиочлогт энэ дөрөж чинь.